Би төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнд нэр дэвшигчийг дэмжиж байна. Гэхдээ сая одоо би хариултуудыг сонслоо өөрөө. Ер нь энэ төрийн албаны зөвлөл хандлагаа л өөрчлөх ёстой. Тэгээ би бол энэ төрийн албаны батлсан хуультай санал нийлдэггүй. Энэ хуулийг дэмждэггүй. Тэгээ сая Тэмүүлэн нарын гишүүдийн санаачилсан хуулийг та дэмжихүү гэдэг асуултанд би энэ хуулийг дэмжиж байгаа гэж та яриад байгаа. Би бол хувь гишүүний ховор энэ хуулийг дэмждэггүй. Яагаад гэхээр энэ бол ялгуурлан гадуурхалтыг бий болгож байна. Манай улсад бол төрийн албаны шинэчлэлийг хийхин тулд бид нэр мэрит зарчим гэдэг зарчимыг ойлгох ёстой. Мэрит зарчим гэдэг бол чадхуу суурилж байгаа зарчим. Гүйцэтгэл суурилж байгаа. Дэлхийн өндөр хөгжилтэй орнууд тэр Сингапур ч юм бол энэ мэрит зарчим гэдгийг яаж хэрэгжүүлж байна гэхээр ур чадвар тухайн үний гүйцэтгэлийн үнэлгээнд суурлаад тухайн ямар амжилт гаргасан бэ гэдэг нь төрийн албаа өөрөө чадхуучулдаг энэ зарчим суурилж байгаа шүү дээ. Гэтэл болохоор бид өнөөдөр хоногийн бор хорногоо яаж өнгөрүүлж өглөө хэдэн цагт хурж ирж нүрээ уншуулснаар нь л үнэлж байгаа байхгүй юу? Тэгээ тэр төрийн албаны хуулиндаа нэг тэдэн жил эргэлсэн төвшмөл байна, тэдэн жил тийм байна гэдэг нэг өөрсдөө зориулсан хууль хийсэн. Хүн олдохгүй энэ төрийн албаны Тэгээ одоо төрийн албанд яагаад орох гээд байгаа ч мэдэхгүй юм залуучууд ч. Ийм цалинтай, ийм хангамжтай, ийм хандлагатай яах юм бэ төрийн албанд орж? Тэгээ энэ залуучууд ч дэлхийн нийт үнэлэгдээд хэдэн мянган долларын цалин аваад явж байгаа хүмүүс юу гэж энэ төрийн албанд ч орох юм бэ? Тэгэхээр ерөөсөө энэ мэрит зарчим гэдгийг та ер нь юу гэж ойлгож байна? Мэрит зарчим гэдэг бол чадхууд суурилсан зарчим шүү. Тийм учраас энэ Сингапур ч 300хан төрийн албаа гэжтэй. Хамгийн чадвартай төрийн албаа гэжтэй бүрдүүлсэн. Хамгийн өндөр цалинтай нийгмийн баталгаатай имэл нийгэм бүтээсэн. Гэтэл болохоор бид мэрит зарчмыг юу гэж нэхэр шатлан дэвших гэж нэг ийм томьёололд оруулад хэдэн жил ажилласнаар л үнэлдэг. Энэ хандлагыг өөрчлөхгүй бол ер нь цаашаа явахгүй нэ. Сая энэ санд учир гişүү, эдрод гişүүд ирж ярьж шít. Орон нутгт бол үнэхээр энэ үрд ажиллах хүн олдхоо болсон. Тэгээ бид энд нэг том том юм яриад босго шаардлага яриад тэгээ нэг хэдэн хүний хооронд л нэг юм нэг шаардлага ярьсан л хэдэн хүний бөөгнөрөл болцсон шүү дээ. Жинхэнэ чадлтай чадвартай хүмүүс ч төрд орж гом. Гуугач ирдгүү шүү дээ угаасаа. Гүй яач ирэх вэ? Тэгээ юу ч бид нэр энэ дээр л анхаарах хэрэгтэй юм аа. Одоо дэлхийн нийт ч school based биш skill based болё гэд. Хүний ур чадварыг үнэлж штт. Гэтэл бид өчиг төрт хэдэн жил болсон. Одоо тэр Тэмүүлэн нарын гишүүдийн хуулийн хараар ерөнхийлөгч нь хамгийн гадсан дарга болоход салбартаа хэдэн жил ажилласан ч гэх шиг. Одоо хайш энэ. Заавал тэнд ажиллахын тулд тэнд цай зөөх юм уу? Очоод туслах нь юм юу хийх ёстой юм? Салбар гэж юуг ойлгоод байгаа нь ч ойлгомжгүй юм хуулиуд оруулж ирээд. Тэг ингээ ялгуурлан гадуурхдаг. Тэг тэр хуулийг дэмжиж байгаа юм хэрэг би дэмжиж чинь гээд таныг яриад тохорч би гайхаад байна шүү дээ. Юуг нь дэмжиж байгаа? Тэр нэг л асуулт. Та мэрит зарчим гэж юуг ойлгож байна? Цааш та ямар хандлагаар ойлгох вэ цааш та? Эсвэл энэ 5-10 жил ажилласан байдлаар нь үнэлээд яваад байгаа юм уу? А 83 мөрдөгсөн. За, учрал гишүүн асуултанд хариулъя. За, мэрит гэдэг агуулгаар нь бол таны ойлголттой би санал нэг байна. Чадхуу цорилсан энэ одоо системийг бий болгох гэдэг энэ зарчим бол одоо үйлчлэх ёстой. За, ингэж үйлчлэхдээ мэдээж чадхуу цорилно гэдэг маань нэг л шалгуур үзүүлэлт нь бол ажилласан жилийн шаардлага байна гэж ингэж ойлгогдож байна. Боловсрол, мэдлэг, ур чадвар, харилцаа хандлага, ёс зүй, мөн мэрэгсэн байдал гэд энэ зүйлүүд бол заавалчгүй энэ одоо шаардлагад орж байх ёстой. Ур чадвар хандлагын асуудал бол илүү төлхөд яригддаг болсон. Гэхдээ одоогийн мөрдөж байгаа хуулиар энэ одоо шалгууруудаас ажилласан жилийн шалгуур дээр үндэслэн меритийн одоо үндсэн шаардлага мэдээж бусад шаардлагууд дээр бол бас шаардлагууд тавигдчих байгаа учраас энэ одоо
зүйлийг харгалзаж үзэж байгаа. Сонголт шалгуулалтын үйл ажиллагаанд ч гэсэн энэ чадваруудыг үнэлэх арга зүйг бол нэвтрүүлж байна. За, мэрит гэдэг дээр бол чадах уу, санаачлагтай байдал, мэдлэг мэдээлэл, түүнийг одоо бодлого үйл ажиллагаанд хэрэгжүүлэх чадвар гэж чадамж гэж ойлгож байна. За, хамгийн мөнгө хатрын гүшүүн дараа нь санал хураалттай гүшүүч чуулганы төгс үйл. Санал хураалтанд үлдээд төсөн жирлээ. За, 2000